Дэлхийн зах зээл дээр нефтийн үн 40 орчим хувиар сулраад байгаа бол Монгол улсад шатхууны үн ердөө 6 хувиар буурсан байна. Харин өчигдөр засгийн газрын шийдвэрээр онцгой албан татварын хэмжээг тон тутамд нь 100 мянган төгрөгөөр дахин бууруллаа. Ингэснээр онцгой албан татварын хэмжээ авто бензинд тон тутамд 160 мянган төгрөг, дизелийн түлшинд 180 мянган төгрөг болж тогтож байна. Дэлхийн зах зээл дээр нефтийн үн буураад жил гаруй хугацаа өнгөрсөн боловч Монгол улсад энэ үнийн бууралт огт мэдрэгдсэнгүй. Харин салбарын сайд нь үн тогтвортой байна гэсэн мэдээллийг хийж байна. Энэ нь үн буурна гэж гордолтгүй болсон шүү гэдгийг баталгаажуулж өгсөн юм. Бензиний онцгой албан татварыг тон тутамд нь 100 мянган төгрөгөөр буулгаж байна. За энэ нь бол нэгдүгээрт нь нефтийн жижиглэнгийн үнийг хөтлөхгүй засгийн газар өөрөө хайрх мэдлийн хүрээнд асуудлаа бол зохицуулах хэмжээнд нь асуудлаа бол зохицуулж явж байна. Долларын хит савлгаанаас хамгаалан шатхуун импортлогчид форвард хэлцээр буюу нэг үнээр шатхуун худалдаа авах урт хугацааны гэрээг байгуулсан байдаг. Форвард хэлцлийн дүнд долларыг тооцсон ханш 1525 төгрөг. Гэтэл одоо төгрөгтэй тэнцэх долларын ханш 2477 төгрөг болчиход байгаа юм а. Зөрүүн нь болох 1122 төгрөгийг Монгол банк буюу татвар төлөгчдийн мөнгөөр төлж байна. Дэлхийн зах зээл дээр буурсан үн Монголд буурдаггүй гажиг тогтолцоог эдийн засагч амглан шүүмжиллээ. Яг энэ татвар төлөгчдөө энэ үн тогтвортой байгаад байна гэж байгаа нь энэ үн мөнгө олгосноор тогтвортой байгаад байгаа гэдгийг биш шүү дээ. Дэлхийн зах зээл дээр өнөөдөр нефтийн үн 30 өнгөрсөн жилийн үдэтэй харьцуулах 30 дөөр буурсан учраас ийм байдал үүсэж байгаа юм. Уг нь гадаа зах зээл дээр нь үнэтэй зарагдж байгаа мэг манай дээр хямд үнээр зарах гэд энэ хоорондынхоо зөрүүн дээр л тогтворжуулах хөтөлбөр хэрэгжүүлэхээс биш хатан зах зээл дээр унчаад байхад бид нар дээрэс нь мөнгө олгоно гэдэг бол энэ үн тогтворжуулах арга бол биш л дээ. Татвар төлөгчдийн мөнгийг л тийш нь хуваарлж яана л гэсэн үг шүү дээ. Шуудхандаа аргад бол үндсэндээ улс төр бизнес хоёр хоорондоо хутгалтдсан байгаа. Бизнесийн шудраг бас өрсөлдөөнийг хэдрэхи дэмтсэн өгшүүлсэн ийм л юм боллоо шүү дээ. Ер нь бол импортын бүтээлийн бараг 45-50% нь бол шатад тусгасан материал байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор бис 5-6 жилийн өмнөөс бол онцгой татварыг тусгааны ханш барьсан. Тэгээ энэ дээр манай төв банкны нэг зөрчил гарч ирдэг байхгүй. Валютын ханшийг чөлөө зах зээл зохицуулна гэдэг мөртлөө зарим нэг салбарт болох төр дээрээс нь зохицуулчихсан. Монгол улсын шатхууны нийт хэрэгцээ жилийн 1.4 сая тонн. Үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд шатхуун импортлогч 13 компани 192 тэрбум төгрөгийг өгсөн байдаг. Шатхууны үн өсөхөд сургаар нь үнэ нэмдэг газрууд өнөөдөр жил орчим үн тогтмол буурч байгаа ч шатхууны үнэ огт бууруулсангүй. Тогтвортой байна гэсэн хоёр үгээр иргэдийг хуурч төрөөс татаас авч байгаа монополь болсон компаниудыг дийлэх төр засаг өнөөдөр алга байна. Улс төр бизнесийн хоорондоо холилдсны горыг иргэд амсаж байгаа юм а.